газраас нийслэл хотын төвжрлийг бууруулах чиглэлд 40 тэрбум төгрөг зарцуулдаг байсныг 10 дахин нэмж жилбэр 420 тэрбум төгрөг төсөлсөн. За энэ хүрээнд нийтийн тээврийн автобуснуудын парк шинжилгээ хийж эхний ээлжийн 100 автобусыг нийтийн тээврийн үйлчилгээ нь өнөөдрөөс эхлэн гаргалаа. Хуамын тал илүү наж төрдөг нийслэл хотын тулгымцаа асуудлын нэг бол яхааргүй тогтох муутай ашиглалтын хугацаанд өчгсөн автобуснууд байсан. Тэгвэл бүгд найрамдахтуудаар дуусад 2020-2021 онд үйлдвэрлсэн дөрвөн төрлийн эдгээр автобуснууд бүгд Европ стандартад нийцсэн экологд ээлтэй 100 км цагт 20-30 литр түлш зарцуулна. За эдгээрийн 20 дунд сургуулийн хүүхдүүдэд үйлчлэн баг дунд рейсээр үйлчлэгэнд явах юм. Нийтийн тээвэр бол хамгийн аюулгүй, хамгийн тоглог, хамгийн хурдан очдог ийм л одоо унаа байх учиртай. Тийм учраас бид нар олон улсын түвшинд нийтийн тээврээ зайлшгүй хүргэх шаардлагатай. За мөн одоо урт ирээсүүд дээр бид нар одоо Улаанбаатар хотын ЭЛРТ гэж ярьж байгаа одоо энэ гал тэрэгний төслийг бол засгийн газар бол дэмжинэ. Мэдээж энэ дээр хилцүүлэг болж байгаа. Гэхдээ энийг бид нар одоо шийдэхээс өөр гарцгүй. Ард иргэдээ тээврэлээ явж хахад замд нэг саатал гараад эвдэрчих вий те. Ямар нэгэн одоо нэг бас нэг муугар яхад бас шатаж байж лээ ч татуснууд чинь. Тэр үднээсээ бас айжчил явсан байгаа. Одоо бол их шинэ техникийн үзүүлэлт нь маш сайн болоод ирсэн. Өөрөө дохиол тий янз янз системүүд нь сайжрал ирсэн болохоор их баяртай байна. Өнөөдрийн байдлаар 960 орчим автобус нийтийн тээврийн үйлчлэгэнд явж байна. Эдгээрийн тоог нэмэгдүүлээ зогсохгүй бүрэн шинчлэх шаардлага тулгараад байгаа. Энэ зуны хугацаанд дууг ажлыг эрчимжүүлж намар гэхэд ойролцоогоор 300-аас 400 автобус үйлчлэгэнд нэмнэ гэдгийг хэлж байна. 169 одоо гэрлэн дохио уулзууруд дээр бид шинжилгээ одоо хийгдэн. За 1-р игнэ болон 1-р игнэгээр одоо нийтийн тээвэр болон хүүхдийн автобусууд одоо зорчих хөдөлгөөнд оруулах. За баруун тишээ эргэх одоо талдаа бол одоо гэрэл улаан гэрэл одоо тийм үл одоо харгалзах байдлаар баруун тал руугаа чөлөөтэй эргэх юм зохицуултыг богны эргэлтэн дээр нь хийж өгөхөөр бас төлөвлөж байгаа. Ер нь бол маршрутын оновчтой төлөвлөлтийг хийжиж бидний ард иргэдийнхээ одоо яг цагаар явдаг нийтийн тээврийг одоо дотор буюу баг төрөө их төрөө дотор л хийх ихний ээлжиндээ юм төлөвлөлтийг бол мэрэгжлийн улсууд бол гаргацсан байгаа. 2021 онд үйлдвэрлэгдсэн 30 үний судалтай 87 үний багтаамжтай энэ автобусны хувьд илүү тав тухтай болж ирсэн. За учир нь цонхнууд нь цанталтаа сэргийлсэн, air conditionтай, нэмэлт тентэй, за хамгийн гол нь тусгай хэрэгцээд иргэдэд зориулсан ийм зориултын тавцантай байгаа нь бас онцлог юм аа. Тэрэн зэрэгтэй хүн энд орж ирээд байрлна. А байгаль яг үхээр энэ төрөө байгнууд дуутай зэрэгтэй учраас тэр чинь өнгөрлөж штэ. Тэр өнгөрлөлтийн юугаар хязгаарлах вэ гэдэг нь суудлын дагуулгаар нь ингээд хязгаарлагч байдаг ба. Хөдөлгөөний үед бол аа тэгээд зорчигч ямар нэгэн байдлаар хөдөлгөөний төвнөөс буснаас дурсамж авах шаардлага гарвал энд энэ өдөр үйлчлэлнийхээ одоо зөвсөн юм ашигладаг конок байгаа чимээ өгдөг дуу чимээ сигнал өгдөг. Засгийн газраас үүрэг чиглэл өгсөний дагуу 2024 он гэхэд нийтийн тээврийн автобуснуудыг бүрэн шинжилж дуусна. Мөн хурдны галт тэрэг, тойрог хурдны замын ажлыг эхлүүлэхээр урт хугацаанд төлөвлөд байгааг хэлж байна.